Байгаа нь Commander, Jetstream, Sky High бүх супер бааtruудыг бүгдийг нь өсөлтийн бичлэг дээр буулгаж авах төлөвлөгөөтэй л байгаа гэсэн юм шүү дээ. Бүр буугаа гаргаад ирдэг. Commander те намайг ямар ч буугаар буудсан би үхэхгүй штэ малаа гэж ам баахан байсан ч гэсэн тэр нь угаасаа хүн алдаг одоо алах зорилттой буу биш. Эсрэгээрээ ямар ч хүнийг нялх бяцхан хүүхэд болгож ойлгодог буу юм билээ. Commander Jetstream нийгмийн ажилтан гэж бүр нэлээд хэдэн хүүхдүүдийг хүүхэд болгож ойлгочихдог. Тэрнээс гадна сургуулийн жингүүдлийн горимыг нь унтраангуутаа 30 гаруй минутын дараа энэ сургуулийг шууд газар руу унгааж сүйрүүлэх төлөвлөгөөтэй. Энэ үеэр ашгүй үйл драмаа үргэлжлээд сургууль дээр хүрээд ирсэн ажилтны нийгмийн ажилтныг Commander Jetstream-ийн болоод сургуулаа хамгаалах боломжгүй болсон. Тэгэхээр ер нь бол одоо энэ сургуулийн хувь заяа манай тэ өдөр тусам гэрэлтэгч боолчс Рон, Лайла, Will ямар ч хүчгүй ах дурсны жолооч Рон нарын гарт болчихж байгаа л гэсэн үг л дээ. Яаж ил өөр нас ганцаараа биш, нөгөө нэг томилогддог охин, сундаг залуу, голдон залуу гурав Гвений тал юм лээ. Ямар ч байсан энэ гуравтай Warren, Лайла, Бойлс гурав зодолдох гэж үлдээд гэрэлтэгч өдөр цусаг хоёр болохоор жингүүдлийн горимыг буцааж асаахаар явна. А харин Will бол ойлгомжтой хамгийн түрүүнд Гвентэй уулзах явдаг. Grab a sidekick. Right, bitch. Болохоор яг үнэндээ охин биш. Тэр ангийнх нь охин нь өөрөө юм билээ. Сургуульд байхад нь Commander Jetstream хоёр гадуурхсаар байгаад туслахуудын ангид оруулсан. Бас өөрийгөө зүгээр мартаад сурснаасаа Commander Jetstream хоёрт аймар дургүй. Тэгээд төгсчөөд муу талын нөхөр болоод дийлэгдээд өөрөө дийлэгдээд, тэгээд тэр бууныхаа хүчээр өөрөө хүүхэд болж болчихонгуутаа дахиж байгалийн замаараа нас нэмээд одоо ингээд залуугаараа байж байгаа бол байгаа. Тэрийг сонсож Will би тэгээд аав ээжийнхаа үеийн хөгшин авгайтай үнсэлцсэн гэсэн үг юм гэж хэлдэг. Ямар ч байсан сайхан зодолдоно. Тэгээд угаасаа Gwen бас нэрээ бүр нэлээд хүчтэй юм байлээ л дээ. Тэгээд нийлж чадахгүй шүү дээ. Зонхоор шидэгдээд за ингээ бараг бүх юм дуусчлаа гэсэн чинь Will нисээд босоод хүрээд ирдэг. Харин тий, Will нисдэг юм байлээ. Тэгэхээр тэ зөвхөн аавынхаа хүчийг өвлж авсан, бас давхар ээжийнхээ хүчийг өвлж авсан гэсэн үг байхгүй юу? Зөө. За бас нөгөө баахан хүүхэд болоод хувиргачихсан хүүхдүүдээ аваад явах гэж байсан автобусыг нь манай нөгөө тэ Рон Баатар сайхан зогсоогоод сайхан гэсэн ч Гвен өнөөх 30 минутын дараа болох унтраалтаа шууд унтраагаад сургууль нь тэр чигтээ доошоо унаад хэлчихдэг. Will нисэж очоод доороос нь өрөвдөж үзсэн ч угаасаа бас арай л дэндүү хүндэлтэй тэ. Тэгээл бараг тэ бараг ингээд за ингээд дууслаа даа гэж хэлсэн чинь нөгөө нэг тэ хамстер өдөр цусаг болдог охин байна. Яг газар унахаас өмнө унтрааж чадсанаар Will маань сайхан сургуулаа буцааж дээшээ гаргаад байдлалд нь оруулаад бүх зүйл сайхан болчих. Ингэж сургууль нь аврагдсанаас гадна дахиад нэг сайн мэдээ байгаа нь тэр сургуулийн нөгөө шинжлэх ухааны багш нь хичнээн жоохон хүүхэд болсон ч гэсэн Гвений зэвсэг дээр жоохон ажиллангуутаа бүх хүүхэд болсон хүмүүсийг буцаагаад том болгох горимтой болгоод ажиллуулж чаддаг. Улмаар бүгдээрээ буцаад том болсны дараа Commander хоёр өнөөх оны шилдэг супер баатар гэдэг цомоо энийг бид хоёр авах эрхгүй. Энийг өнөөдөр манай сургуулийг аварсан туслахын ангийнхан хүртэх эрхтэй гээд автобусны жолооч Рон, Бөөлжс, үхэр цусаг, гэрэлтэгч Уоррен, Лайла нар маань оны шилдэг супер баатруудын цом авч байгаа юм аа гэж хөөрхөн мэдээж за ингээд юу гэж төгсөлтийн үйлчлэгээ тараачихав. Гвенийг найзуудынхаа хамтаар хүч ашигладангүй өрөөнд оруулж хорьсныхоо дараа бүгдээрээ сайхан төгсөлтийн үйлчилгээ үргэлжлүүлсээр одоо манай тэ Will, Лайла хоёр маань ниссэн сайхан нисэж нисэж кино маань аз жаргалтай өндөрлөж байгаа. За тэгээ киноны маань үйл явдал энд хүрээд өндөрлөж байна. Аа угаасаа би сүүлийн үед яасан яасан маань оруулж мэдэхгүй байгаа шүү дээ. It's okay. Угаасаа одоо хүссэн хүсээгүй YouTube дээр чи контент хийж байгаа бол хүүхдүүд үзнэ. Тэгээд яг хөө тэр бол миний асуудал би одоо биш ч гэсэндээ ээж аав нь хариуцлага ч гэсэндээ бас тийм бас надад хийж байгаа нэг хариуцлага нь юу вэ гэхээр тэ угаасаа юу үнэн бэ гэхээр намайг хүүхдүүд үзэж байна гэдэг нь үнэн байгаа байхгүй юу. Тэгэхээр. Суваг болчихсон байгаа болохоор тэгээ хүссэн хүсээгүй л ингээд хүүхдүүд or whatever, тэгээ яаж байгаа ингээд тиймэрхүү кинонуудаар бас болохгүй юм надад тэгж мэдрэгдсэн учраас би бас хэсэгтээ тийм аймар хүнд кино миногоор бичлэг хийсэнгүй. За, тийм байна даа. Тэгээд хэдүүлээ угаасаа дараагийн бичлэгээр тун удахгүй уулзах болохоор хичээлдээ сайхан хүлээж аваарай. За. Сайхан амраарай. Баяр зү. За, өнөөдөр миний сонсож байгаа киног үзэж байгаа хүмүүс бүр аймар цөөхөн байгаа. Rob Schneider-ийн 2007 онд нээлтээ хийж байсан Big Stan гэж кино тийм ээ. Тэгээ одоо та нарын мэдэхгүй байх.